Энэ үндс хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар одоо бид хэд нодлон бас энэ одоо ард түмний дунд давхар дээл гэж ярьдаг энэ одоо өөрчлөлт хийх юм бас танилцуулаад явсан. За энэ жил зөвлөлтөх санал асуулгын одоо зөвлөмжийг танилцуулаад явсан. Дахиад хоёр удаа ард түмнтэй уулзлаа. Ингээд нийтдээ дөрөв очлоо. За ер нь бол эндээс нэг юм харахад ард иргэдийн үндс хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бас нэг тийм одоо буруу зүрүү гээд байгаа юм бол миний хувьд бол байхгүй гэж бодож байна. А юунд бухимдаад байна гэхэлэр энэ ард түмний амьдрал ядуураад байна. Үн өсөлттэй байна. Орлого нь багасаад байна. Энэ бухимдлал яг энэ одоо гаргаж тавьчихж байгаа асуудал өөрсдийнхөө сонгосон гишүүдийг очиход одоо гаргаж тавиад байна. Тэгэхээр энэ асуудал бол одоо ийм байдалтай байна. Би бол тэгж харж байгаа. За энэ үндс хуулийн нэмэлт өөрчлөлт бид нар өмнө одоо хэлцүүлгээр 126 болсон. За ер нь бол зарим хүмүүс энэ арчилсан намд энийг одоо бараг өсгөөд 126 болгоцсон юм шиг ийм ярьж байна. Тэгэхээр бол арчилсан нам бол энэ 60-40 харьцаагаар өсгөнө гэдэг юм дээр бол байгаа. Үгэндээ суун. А 152 гэж ярьж ясныгаа бол бас бодхол ёстой шүү гэдгийг энэ дашнд хэлье. За тэгээ энэ үндс хуулийн нэмэлт өөрчлөлтөөс бол тогтолцооны өөрчлөлт хийгднээ. Энэ маш том өөрчлөлт хийгднэ гэж харж байгаа том хүлээлттэй байгаа. А ийм одоо өөрчлөлт гарсны ард дээр бас том дэвшлийг бид нар бол эндээс хүлээж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Ард түмэн ч гэсэн ийм бодолтой байгаа. А харин энэний ард дээр муужрууж, муутгаж асуудал нэмэгдэх юм бол нөгөө олон хулгайчаар нэрлээд байгаа хүмүүсийн чинь тоо нэмэгдэж байгаа асуудал учраас энийг намууд ан ман гэлтгүй хаа хаанаа бүгдээрээ сайн анхаарах хэрэгтэй шүү гэдгийг иргэд хэлж ийлээ. Ер нь бол энэ 3.4 сая хүнтэй ийм баян орны ард иргэдийг нэг сайхан амьдруулчих бол амархан шүү дээ. Энэ бол маш амархан. Хулгай хийхээ болоод системийн авилгаа задлаад ингээд энэ авилгын тогтолцоо гэдэг юм одоо пирамидын нураагаа хийчихэд энэ болох юм байна шүү дээ. Нэг том баталгаа нь бол сая энэ одоо нүүрсний төр хороо ажиллаад энэ төсвийн одоо орлого нэг их найдаар давж бийлж шít. Маш богино хугацаанд. Тэгээ энэ төсвийн орлого давж бийлсний буйнаар бид нар энэ өнөөдөр төсвийн тодтгол хийгээд энэ цалин дэтгүр хүүхдийн мөнгөө нэмэх гээл сууж шít. Яг л энэ шиг ийм эерэг өөрчлөлт гарна гэж ингэж энэ дээр бол өөдрөгөр харж байгаа. За энэ холимог тогтолцоог л арчилсан анханасаа ер нь дэмжиж ирсэн. Ийм байх хэвээр. Яг тэгэхээр энэ санал гээхдэггүй тэр иргэдийн өгсөн санал тодорхой хэмжээгээр ямар нэгэн байдлаар тусчих хэвээр гэж тэр хүн дээр байна уу, нам дээр байна уу гэдэг нь одоо сонирн биш. А тэгтээ энэ одоо тусчих хэвээр. Харин энийг өмнөх шигээ бид нар буруугаар ашиглаж болохгүй. Ялангуяа намын одоо удирдлага, удирдах зөвлөлүүд тэр одоо яриад байгаа энэ мэрэгжлийн улсуудаа оруулж ирээ. Мэрэгжлийн хуульчтаа оруулж ир. Малчтын төлөөллийг бүр санал асууж агаад оруулж ир. Тарайланч ногоочдын төлөөллийг оруулж ир. Багш эмчнэрийн төлөөлөл бүр хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээтэй иргэдийн төлөөллийг заавал нэг нэгийг оруулж ир. Энэ амлалтандаа харин намууд хөрөхгүй. Одоо тэр хулгайч ловьорч муу нэртэй хүмүүсээ листэнд чихэд ороод ирвэл ард түмэн битээ тэнд саналааг. Ерөөсөө л амархан шүү дээ. Одоо бол манай иргэд бас сонгогчид нэлээд одоо хэрсүүжж байгаа. Тэгэхээр ийм байдлаар бол хандаарай гэж бас хэлмээр байна. За тэр иргэдийн бухимдлууд ч ерөөсөө тоотоо хэтгэх юм байна. Бид нар төсөв баталж яхад мөн чолоодаа хэлсэн дээ. Хүүхдийн мөнгөөр битээ оролтоо. Үндс хуулийн зөрчил шүү. Хүүхдээ алагчилж болохгүй л гэдсэн. Тэгээд яалаа? 91 эсгэл ялгуурлал хайсан. Одоо яав? Очоод ярьж байгаа хүмүүс чинь ихэнх нь хүүхдийн мөнгийг яагаад ингэчвэл гэж ярьж байгаа. Дээрээс нь одоо та одоо эрх баригчид энэ засгийн газар хүүхдийн мөнгөний тэр буруу шийдвэрээс болж орхигдсон хүүхдүүдийн мөнгийг нөхөж олох хэрэгтэй. Яг ийм орон гарын шийдвэр гаргаад байгаад ир чинь л ард иргэд бас нэлээд бухимдаад байгаа хөөх. За тэтгүрийг нэмэгдүүлэх бол зайлшгүй шаардлага үүсцээ. Ягаад гэвэл тэтгүрийн манай ахмадууд маань бөөм бөнөөр ядуучуудын айрам руу алхаад орж байна. Одоо эднийдтэй жоохон одоо нэмэгдэл өгөхгүй л болохгүй. Тэднийг одоо маш их бухимдуулдаг хоёр дахь асуудал бол энэ тэтгэврийн зөрөө арилгахгүй явцсан асуудал шүү дээ. Тэтгэврийн индексийг 2011 оноос хойш ашиглаагүй яваад ирсэн. Шудраг бус байдалд монголчууд дургу. Энэ дэр нэлээд бухимдаад байгаа. Тэгэхээр энийг бас энэ
утгаар орж ирэхэд төсвийн тодтол дээр энэ тэтгэврийн зөрөө арилгах тал том алхам хийгэрэй гэдэг хэл. За цалин бол нэмэгдүүлэхээс өөр дахиад арга байхгүй. А тэгвэл энэ дэр хин айл нутгийн ямар сайд ямар ямыг толгойлж байгаас болоод энэ төрийн албан хаагч чинь ялгамжтай алагчлалтай цалинтай байгаа шүү дээ. Яхаар адилхан төрийн алба хийж байгаа энэ соёл урлаг биеийн тамирынхан одоо баг цайлаа аваад за одоо тэгээ тэрэн дотор эмч нар дундаж багш нар нэлээд дээгүр гэдэг шиг ийм ялгуурсан байдлаар хандаад байгаа. Ялгааг бол төрийн алба хийж хайшиж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ цалингийн ялгамжтай байдал гэдэг юм аа бас зохицуулж тэгшдгэх энэ шодрог бус байх юмнууд нь бол зохицуулж оруулж ирэх хэрэгтэй. За тухайн мэрэгжлийн биш одоо хүмүүс өөрөө л эмнэлэгт ажиллаж байгаа нэрв нэгтлэнгууд төрийн үйлчлэгийн ажилтнууд боловсролын байгууллагт ажиллаж байгаа тэр сургалтын менежер нийгмийн ажилтнууд энэ хүмүүс чинь багш биш эмч биш гэдэг ингээ хаягдаад байдаг. Түүгийнхэн бас хаягдаад байдаг. Энэ байдлуудаа бол энэ цалингийн нэмэгдэл дээр бол ярих ёстой шүү гэдгийг хэлмээр байна. За хөдөө орон нутгад явсан энэ малч дээр бол маш их асуудал яригдаж байна. Тэрний үг хэлэр бухимдал ерөөсөөл энэ одоо орлоготой холбоотой байна. Сая энэ Хинтий Дорн Сүхбаатар аймгийг хамарсан байгалийн гамшиг болсон. Энэ дунд Сүхбаатар аймгчуд одоо Мөнхан Асахт халдсан сумдууд бол маш ихээр өртсөн. Энэ дээр бол засгийн газар онцгой арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхээр энэ хүмүүсийг бол одоо бид нар муулдаг шүү дээ. Мянгат болоод мянган малтай гэдэг. Энэ хүмүүс өөрсдөө бүтээсэн мах түүхийдээ үүрээд ирээ орох юм уу? Эний чинь цааш нь дамжуулж боловсруулах борлуулах үйл ажиллагааг нь хийх ёстой төр ажиллах ёстой шүү дээ. Тэр аршины үйлдвэрийн зохицуулж өг. Тэр гадаад худалдаа хийх платформыг одоо гаргаж өг. Эдийн засгийн хөгжлийн ам харин энэ дээр нэг энэ гадаад худалдаа хөрөнгө оруулалтын агентлаг хийж явах шиг байна. Энэ бол одоо тэр малчтын бэлдэж өгсөн хөдөөчхөн гаралтай түүхий бүтээгтүүнийг гадагшаа борлуулах дээр бол онцгой анхаараарай. Энэ бол төрийн буруу шүү. За сая малчтын бодлого дээр энэ чин зэрэг сайд ярьчлаа. Энэ дээр хэлэхэд энэ хөдөө орон нутгийн залуу малчтын асуудал маш хүнд байна шүү. Эхнэргүү залуу эрэгтэй малчтын айрам үүссэн байна. Энэ дээр одоо яах вэ? Төр одоо бодлого гаргахгүй л эдгэр чинь малынхаа араас явж байна. Маш олон хүн гэр бүлгүүгээр ганцаараа ингээд маллаад ингээд сууж байна. Одоо ер нь бол залуу малчд хөдөө орон нутгад тогтчихж байгаа юм. Морь уях морины уяан дээр л ер нь тогтчихж шүү. Өөр тэднийг бол тогтоож байгаа юм. Үндэ алга байна. Тэгэхээр төрийн ба